Таараа чи надаас битгий салаач тэ тэхүү. Хоёлаа гэрлээд хүүхэдтэй болоод сайхан амьдаръя л даа. Яа, чи ямар ядаргаатай юм бэ? Би нэг охинтой 7-оос дээш хонодоггүй байхгүй юу? Тэгсэн чинь би чамтай харин 7 хоночихлоо. Уучлаарай, одоо салъя. Бай. Эрх чөлөө. Йоо. Инээ төрөгч юм аа нэрээ. Чам шиг ийм залуучууд хорвоо дээр амьдарч байснаас үхээсэй л. Эй, яа, за юу вэ? Хэн билээ? Аа, танихгүй юм уу? Танихгүй наа. Юу, за одоо чи намайг танихгүй. Би энэ чамайг дээрээс дуудаад байна. Үүс өдөр. Чиний цаг болчихжээ. Одоо хэлэхээр муухай ямар ч сан болцсон. Яв. Чи ч одоо мэдрэл муутай юм ааш. Цааш шүү. Ой, ой, чи одоо ийшээ явбал чи машинтай хариулж шүү. Аа? Зүгээр угаараа ална шүү. Ай, намайг ч ална ч гэж байхгүй л дээ. За, за, за. Ой! Чи зайлаач. Тэнийг юм уу чи? Чи чи өөрөө зам ам харалдаач. Эгүй юм уу? Чи машин гарч зам гардаггүй юм уу? За даа ч юм уу? Аа? Аа? Зайлч юм. Би чамд хэлээ өстэй. Чи ийшээ явах юм бол машин дайруулна гэж би чамд хэлээ өстэй. Чи намаа юу хийж байгаа юм? Би харин сая энэний утсыг болиулж чиний амийг аварлаа шүү харин. Чи хэнтэй яриад байна? За би чи хачин юм яриад байгаа юм шүү. Аа? Хачин юм аа. За одоо би харин давраад ор би харин тэвчээд байгаа шүү чам. Зүгээр угаараа. Аа? Зүгээр угаараа. Чи чи мэдрэл муутай юм. Аа чи яг мэдрэл муутай юм тэнэг байхгүй юу? Чи тэнэг юм уу чи? Ара энэ ерөөсөө намайг энэ үхэн төгсүү намайг хардаг байхгүй юу? Энэ бол намайг олж харахгүй мангараа эргүү малаа одоо мэдрэлээ тэнэгээ мэдрэл мэдээч. За чи явж чи энэтэй уулзч араач очлээ. Зам амаа сайн харж гар мэдүү. Хүн сайхан уцаа оруулаад явчих чи. Хөөрхий залуу юм. Шүү дээ. Чи ямар эвгүй гар вэ? Би чамд хэлээд шүү дээ. Би энэ юу аахгүй юу? Одоо сахиусан тэнгэрийн чааш. Нөгөө нэг үхэж байгаа хүн авч явдаг. Та нарын хэлдгээр нөгөө тармууртай хүүдийтэй. Тэр чинь болиод нөгөө стилист өөрчлөгдөөд ийм болсон шүү дээ. Чи Давгүй болсон байгаа шүү дээ. За тэр яг чи юу вэ? Наа чи нөгөө нэг гэнэт 150 охин зэрэг залбираад тэр залууг алаад өгөөч гэсэн чи чи шууд чагт нэгээр карма эсрэл банзаад ямка гэхээр ирж лээ. Банзлаа. Аа. Тэ. Тэгэхээр одоо тэгээд явъя та тий. За явъя. Гэж шүү ингэ амьдрууч та. За явъя л да, амьдрууч та. Жоохон байж л та. Би яаж яхад аймар хүн чанартай байхгүй айгүй л. Ээ хөшөө мань бас амьдрал амьдрчмаар л байна шүү дээ. Хөөе ингэвэл яа юм бэ? Би энд 9 сарын 7 хүртэл байх байхгүй. 9 сарын 7 гэдэг нь яаж байгаа юм? Би нөгөө энэ нөгөө 7 нөгөө Young Kings гэж тоглолт үзэх гээд. Та хоёр чи дээр алдан шүү дээ мэдэхгүй. Тэр Тэр бас сүгжим мүгжим явах юм. Байлгүй бүгд байгаа шүү дээ бүр. Тэгээ тэрэн дээр чи хэрвээ юу яа заяа? Яг жинхэнээсээ хайртай найз охинтойгоо ирэх юм бол өгч чи чамайг энд үлдээ заяа. А хэрвээ найз охингүй ирэх юм бол тэгээд хоёулаа тэндээс сайхан тоглолт үзчихэл яваад гэ тэ. Тийш. Хайртай охин. Тий. За гэл за цаг чи яваад байна. Өө цагаа ойрцсон. Аа яарад байна яваа штэ. Биш олдохгүй л яах юм бэ? Яваач айлаач юм тэр. Өөр зөндөө хүмүүс шүү дээ яваа таач. За гүүгээч яваач. Аа за юу юм да. Хоёулаа үерхэхгүй аа? Би чамд аймар хайртай аа. Зайлаа чи мэдрэл муутай юм уу? Э, чи надад үерхч. Бүлээ яана. Сайн уу? Үерхэхгүй яа хайрлах уу яах вэ? Зайлаа чи. Э э яах вэ яах вэ? Яах вэ? Аа за. Хоёулаа үерхэхгүй аа? Чамд аймар хайртай. Зайлаа чи. Үерхэ л та. Үгүй. Мэдрэл муутай юм шүү. Э Өө ёо чи одоо ямар аймар удаан юм бэ чи. Чи ямар ядаргаа. Маналцал та. Яа би хайж штэ. Энэ чи аймар хэцүү байна штэ хүн олох чи юу чи одоо ямар ядаргаа би хайж штэ. Хараа ийм байгаа юм. Нөгөө нэг Young Kings-ийн тоглолтыг үзэхэд байна штэ тий. Дид гэдэг нөгөө контент хийдэг залуучууд байдаг штэ. Тэдний промо кодыг ашиглаад ингээд билет авах юм бол 20% хөнгөлөх юм байна заяа. Хараа 20% хөнгөлөл бодтоо. А тэгэнгүүт хараа юу нөгөө нэг Once-тай хамтарч байгаа юм байна. Тэгэнгүүт нөгөө нэг 49 мянгаар билет аваад дахиад 20% хөнгөлсөн штэ. Тэгэнгүүт тэр билетээ дахиад очоод Once өгөнгүүт Once-аас 49 мянган төгрөгийн хөнгөлөлттэй юм бас авах юм байна. Тэгэнгүүт энэ тоглолтыг яаж ийн? Үнэгүй үзсэн болж байгаа юм штэ тий. Зөвхөн DD-ийн промо кодыг ашиглавал 20% хөнгөлнө гэдгийг ойлгочих за. Юу гээд байгаа юм бэ яа? Яасан. Юу гэж пиццаа? Үгүй. 9 сарын 7 хүртэл би байхаа болилоо. Чи ч одоо ямар ядаргаатай юм бөө? 9 сарын 9 сарын 7 биш, одоо 5 минутын дотор найз охиноо олохгүй бол чи өхөн заяа. Чи зүрхээр явах юм биш, дараа олон охин гомдоосон аргагүй. За 5 минут шүү. Яа, чи зүрхээр явах юм биш үү? 5 минут. Аа, хурдаарай. 5 минут. Хэрмээ, хэрмээ. Энд байдаг юм даа. Африкт байдаг л байсан. Би ч бас аймаар салж арай. Одоо буцаад энд ойлоо би чамайг эргэж хэзээ ч хаяхгүй, хэзээ ч хаяхгүй. Аймаар хайртай би чам. Нээрээ аймаар хайртай. Нэг Би салсан хүнтэйгээ эргэж нийлдэггүй. Зайл, бай. Эрх чөлөө. Ингээд салсан ш чи. Энэ харин хоншоор охин байна уу? Буцаад нийлж хэлэхгүй те. А гөлгөө. Халуун уух уу? Үгүй уухгүй. Тэгвэл минут чи яваа 3 минут чи яв. 3 минутаа. Яваач. Хөөе хөөе хөөе. Хойлоо үерхэхгүй. Аа? Зүгээр ач тийм. Би чамд аймаар хайртай болчлоо. Зайлаач. Хөөе. Хөө. Э. Э би чамд хайртай. Яасан бэ? Уг нь гоё охин биш. Чи бас тэгж байгаа зэвэн гар юм аа. Яг уу яг уу. Аа. Нэг минут үлдсэн шүү. За. 1 минутаа. Өө тэр нэг өөр охин юм. За би очиж дугаар нь авч тэр энэ надад бол баталгаатай байх юм. 1 минут. 1 минут. 1 минут. Нэг минут. Яа, нэг минут. Чи бас нэг минут юм уу? Аа. Чи тэгвэл нөгөө банзал. Тэр яах вэ? Яа. Чи бас банз. Ойлоо үерхэхгүй. За нүдэн чи. Ой хоёроо харж гинэ сонсож гинэ хөөе. За энэ хоёр маань хар сонсгоо боллоо. Өө та арай намайг хараад байгаа юм биш үстэй аа? Тэгвэл чи single юм биш үү хөөе? Аа? За тэгвэл чамд нэг боломж олгоё. 9 сарын 7-нд Young Kings-ийн тоглолтон дээр найз охин найз залуутайгаа ирэх юм бол хараал арилна. А хэрвээ чи ганц би ирэх юм бол насаараа ганц би явна шүү. Энэ бол хараалтай бичлэг. Хараал. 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 Оо нээрээ тий нөө юу Shopee хэмээнээс 20% хөнгөлүүлж авах эрх бол ерөөсөө DIID. Тэгээ энэ промо кодыг ашиглаад 20% хөнгөлүүлж авах шүү. Зөвхөн энэ промо кодыг ашиглахаар 20% хөнгөлүүлнэ шүү. Тэгвэл ороод бай. Явах уу арай? Тоглолт үзэх үү? 9 сарын 7-нд. За. Та энэ бичлэгийг үзсэн л бол хараагдсан.